ажлууд бол яг бас зөв зөвтэй зүйлүүд байгаа. Гэхдээ сүүлийн үед бол ерөөсөө иргэд энэ төрийн институц, төрийн өмчт компани ерөөсөө итгэхэ болчлоо шүү дээ. Сая тэр хөгжлийн банкны сонсгол дээр та нар харсан л бах. Тэгэхээр энэ агуулга зорилго нь бол зөв сонсогдоод байгаа. За одоо жигтэйхэн гой хөдөө аж ахуй хөгжүүлэл нөгөө хувийн хвшлийнхнийгаа дэмжиэд гээд хөгжлийн банк бас зорилго нь тийм л байсан шүү дээ. Ерөөсөө улс орны хөгжлийг шин түвшинд авчих одоо төслүүдэд зээл өгнө л гэсэн. Гэтэл хэлбэр нь болохгүй байгаа байхгүй юу? Хэлбэр нь. Тэгэхээр би бол энэ хэлбэр дээр бол асар их эргэлзэж байна л да. Одоо та нар бол жишээлхэд Монгол Ардын намын бодлого гээл чигтэйх 10 их найдыг зээл өгөөл ерөөсө бүх хүмүүсийг л ядварлаас гаргачихна гэсэн жижиг бизнес тэр зээл чи очиоггүй шүү дээ. Тэр 10 их найдын зээл банкудаар очисны 7 хоногийн дотор хадгаламж Монгол улсын хадгаламж 5 дахин билүү өссөн гэдэг эдийн засгийн банкны орон дарга судалгаатай ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чин дахиад л одоо нөгөө хүмүүсийн нөгөө итгэх итгэлийг содруулсан юм гачин юм болчих гээд байна л та. Тэгэхээр энэ корпорацийн гол зорилго нь юу юм бэ? Том том бизнесүүдэд дэмжих гээд байгаа мó одоо энэ том том газар тариалангийн том хүнсний үйлдвэрэд дэмжих гээд байгаа мó эсвэл жижиг бичил бизнесийг дэмжих гээд байгаа мó гэдэг бас би бас гол зорилгын асуумаар байна. Бичил бизнесийнхэнтэй яаж ажиллах юм? Одоо би хотоос сонгогдсон гişүү. Ерөөсө хашаандаа ногоо тарья дараа хүлэмж авах гэсэн зээл олдохгүй байна гэл ингэ явж байна. Тэгэхээр энэ одоо зорилго нь бол нилээд асуумаар байна. За хоёрдугаарт түрүү их хоёр гişүү нилэн тодорхой асуучлаа шүү. Тариалан дэмжих сан гэж байгаад баахан том компаниуд зээл аваад тэгээ хамгийн сүүлд эцэстээ тэр зээл төлөгдөөгөө бүх материалын жалганд аваачи шатаасан гэж хэвлэлэр бичээд. Одоо тэгэд энэ өмнөх үрүүдийгээ та нар яаж барагдуулах юм бэ? Энийг эсвэл одоо тэр банкудтай ярьж байгаа мó? Эсвэл одоо энэ хөдөө аж ахуйн яамд бол ингээд үр барагдуулахад бол асуудал бол маш их байгаа. Тэгэхээр ёстой энэ хөдөө аж ахуй дэмжих сан дээрээ ёстой шүүр ажиллагаагаа явуулаад энэ өрийг нь ил болгоод ингээд явах хэрэгтэй. Тэгээд цогтватар гишүүнчээ одоо хууль тогтоол батлуулсан ш дахиж одоо бурхан минь төрийн өмчт компани байгуулахаа боли энэ ёстой хамгийн том алдаа байлаа гэсэн одоо тэгээд дахиад дараагийнх нь орж ирэхээр яах юм нэг зөвцүүлмээр. Тэгэхээр миний гол асуулт бол яг эдийн засгийн тооцоо судалгаа яг яаж гарсан бэ? Энэ корпорацид байгуулагдаад 23 24 онд яг ямар одоо үр ашигтай ажиллах юм бэ? Компани болох юм ба ш. Тэгэхээр эдийн засгийн үр ашигын тооцоог нь би бол асуумаар байна. Яг тэгэхээр альва төслөл дандаа хэмжигдэхүүц байх хэвээр. Тэгэхээр энэ тооцоог нэг гарсан бол хэлж өгөөч ээ. Бид нар одоо тэдэн онд ингээд ингээд ажиллах юм аа. Тичнэн одоо аж ахуй нэгж зээл өгөх юм аа. Таны хэлээд байгаа бичил бизнесүүдийг чи ингэж дэмжих юм аа гэдэг ч юм уу. Энэ зүйлүүдийг нэг жоохон тодорхой яриад өгөөч ээ гэсэн ийм асуулт байна. Тэгээ ер нь бол одоо ард иргэд бол итгэх итгэл байхгүй болчлоо л доо. Бизнес эрхлэгч сонирхолгүй болчлоо. Тэгэхээр энэ нэг одоо энэ корпорац байгуулснаар дахиад нөгөө хардлах сэрлэг үүснэ. За тэгэл яах вэ гэхээр бид нар чинь бас нэг тойрог тойрогийнхоо хүмүүс нөгөө тариаланчд ногооч туслах гад энэ корпорацийнхантай уулзах байх л да. За одоо ийм ийм төсөл нь байна. Энийг дэмжиж өгөөч гэл. Тэгэхээр эргэл нөгөө дахиад саяны хөгжлийн банк шиг нөгөө ашиг сонирхлын зөвчлөлөөр одоо ингээд яриа хөрөөс ингээд явчнаа. Тэгэхээр энэ заавал ийм корпорац байгуулах одоо яг гол шаардлага нь юу юм? Ер нь одоо баг энэ бизнесийн эрх чөлөө байхгүй болчлаа шүү дээ. Одоо нэг социализм руугаа л эргээ яваад байгаа нэг ийм зүйлүүд харагдаад байна. Тэгэхээр дэлхийд даяараа социализм чи өөрөө нураад унтсан байхгүй юу? А дэлхийд За хэн хариулах юм бэ? За хаянгагийн болорчлон сайн хариул. За одон төв гишүүний асуултанд хариулъя. Санг корпорац болохын ашиглал юу вэ гэж энэ. Гэвэл сан гэд ингээ яваад байж болохгүй байна. Өрн жилээс жил нэмэгдээд байна. Корпорац болож аж ахуйн тооцоон дээр ажиллах айшгүй шаардлагатай. Цаашдаа компани энэ компанийг яг хувьцаа эзэмшигчний хүмүүсд аж ахуйн гүйлтэр яам байгаа цаашдаа паблик компани руу шилжүүлэх ийм зорилготой ийм алхам эхлээд бол сангаа болуулаад компани корпорац болгоод
цаашдаа олон нийтийн хяналтанд оруулах ёстой. Тэрхүү бол энэ өөр авлага нь бол хэтэрлээ. Энэ корпорац бол аж ахуйн нэгжүүдтэй хөдөө аж ахуйн компаниудтайгаа бол өрсөлдөд байх бишээ. Бас энэ яг зарим үйл ажиллагааны чиглэл дээр нь бас илүү юм бол битсэн байна. Ер нь бид өшөө одоо наривч ялангуяа хувийн хөвчлийнхэн хийж чадах хийж болж байгаа юмтай энэ компанийг өрсөлдүүлж явуулахгүй. Ялангуяа тэр техник тоног төхөөрөм дилерийн түрээсийн үйлчлэгээ эрхлэх гэж энэ компаниуд их шаарлаггүй. Хувийн хөвчл харин төрөөс олгож байгаа дэмжлэг урамшуулал бол энэ компаниар бол дамжинаа. Хамгийн гол нь энэ өөр агуулгыг зэрэглэх асуудал байгаамаа гэдэг нь хэлий. Олон жил бугшсан улс төрийн шийдвэрээр засгийн гадрааш тэр одоо та бүхэн мэднэ ногоон трактороос ахуулаад бараг малчин болгонд тараасан хятадын ногоон трактор 50% өнгөлцсөн. Энэ компани дээр өрн үсэл байж байгаа. Энэ болгоны хамгийн гол нь өөр агуулгын зэрэглээд одоо цаашдаа бол энэ компани бүгд зохион байгуулалтыг шинжлэх шин шатлал гарах үднээс л одоо энэ одоо корпорацыг байгуулж байгаамаа гэдэг бас хэлий. Энэ бичил бизнес юм уу том компаниуд дэмжих аль аль нэгний дэмжих асуудал биш. Мэдээ цаашдаа бол энэ корпорац юу хөдөө аж ахуй эрхэлдэг бүхэл компаниуда дэмжлэг үзүүлж ажиллах болно. За, хотын төвшөнд тодруулах уу? Болцсон уу? За.